Засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөр үндсэн чиглэлийн бэлт тоолбарт асуудлыг байнгын хороод тэр нэлээ ярьцсан. Би асуулт асуухгүй хэдэн зүйл зүгээр санал хэлчихмээр байгаа. Энэ үндсэн чиглэл засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөртэй холбоотой хэд хэдэн одоо бас анхаарал хандуулах асуудлууд байгаа юм аа. Хүн амын одоо орлогыг дэмжих, дундаж давхаргыг дэмжих, нийт хүн амын өн олонхын дундаж давхаргатан болгоно гэсэн асуудлууд. Гэр бүлийг хүүхдийн тооноос хамааруулан татрын хөнгөлт үзүүлдэг болно гэсэн зорилтууд, цалин үе шаттай жил бүр нэмэгдүүлж байна гэсэн зорилтууд, байгалийн баялгаас иргэд тэгш шударга хүртэх боломжийг үрдүүлэх, баялгийн сангийн хууль эрх зорчин бүрдүүлэх, экспортлогч компаниудыг дэмжих, экспортын баталгааны сан бий болгох, 150 мянган ажлын байр бий болгох, 150 мянган орон сууцаар иргэдийн хангана, гэхмэчлэн одоо томоохон одоо зорилтуудын хэрэгжилт явц жаахан бүрхэдүү байгаа маань юмдэр сайд. Эдгээр одоо томоохон зорилтуудын хэрэгжилтийг бас жаахан анган биелүүг талаар цаашдаа нийл анхаарч ажилламаар бол байна. Хэдийгээр бид нар сар тахлын дэгдэлттэй дээрний олон улсын харилцаанд одоо үүссэн нөхцөл байдлаас хамаарат амргүй нөхцөл байдлыг ажиллаж байгааг бол масан бол ойлгож байна. Хоёр дахь асуудал нь энэ засгийн газраас авч байгаа төрийн албан хаагчдын цалин ус нийгмийн баталгаатай холбоотой асуудал дээр нэгдсэн нэг бодлого чиглэлтэй байхгүй нь засгийн газар болохгүй нэ. Салбарын сайд болгон ч одоо цалин ярьдаг болцсон байна. Өнгөрсөн жил эрүүл мэндийн сайд эмчнэрийн цалин 2 сая хөргөнө гэж байхан ярьсан. Гэр хилцээр байгууллаа гэсэн хэрэгжилт нь хаана байгаа юм бэ? Босролын сайд маань үндсэн багш нар үндсэн цалинг сая хөргөнө гэсэн саяны 850 мянгаар тогтоосон гэл бас одоо хэрэгжилт таарах хүн байна багш нарч үгэл болоод байна. Залуу багш нартай хэрэгтэй болсон бах олон жил ажилласан багш нартай бас салингийн нэмэгдлгүй гэдэг ингээд үгэлтэй. Тэгэхээр энэ хөдөлмөрийн үг хамгааллын яам гэд үндсэн чиглэл яам байгаа шүү дээ. Салин ус нийгмийн хамгааллын бодлого барьдаг гол одоо яам маань ерөөсөнд дуурах юм байла. Энэс ч юм бол салбарууд нь өөрсдөө салин хөлс нийгмийн хамгааллын асуудлыг ярьдаг нэгдсэн бодлого зохицуулах боллоо шүү дээ. Улсын хэмжээгээр хөдөлмөрийн хамгааллын яам ахлаад Улсын гурван талт хөдөө нийгмийн зөвшөлтөд хилцээр хийдэг нийлцээр нь байгуулагдаж байгаа юм. Энэ нийлцээрийг үндслэх салбарын яамт чинь салбарынхаа үйлдвэрч нэвэлтээгийн гурван талт хилцээр хийдэг. Энэ хөдөлмөрийн хуулийн зохицуулт хэрэгжихгүй байна юм дэрсээ. Энэ дээр анхаармаар шүү дээ. Тэгэхээр ерөөсөө одоо цалин хөлс нийгмийн баталгаатай холбоотой асуудал чинь зохицуулт байхгүй, бодлого байхгүй. Гол одоо бодлого хариуцлага яам дуу хоолой гаргадаггүй, гоос байхгүй. Тэгээ салбарын яам болгон одоо цалин хөлс ярьдаг, нийгмийн хамгаалал баталгаа ярьдаг болчлоо шүү дээ. Энэс ч юм бол одоо энэ мэрэгжлийн алдаа гараад байна шүү дээ. Тэгээ одоо үг дандаа үг хэл гардаг хэрэгжихгүй нэ гэдэг. Энэ дэр анхаармаар байна. Хоёр дахь асуудлын төрийн үйлчлэгээний багаламчлал бага цалинтай албан хаагчдын нэмэгдэл урамшуулттай холбоотой асуудал олон сар яригдлаа. Энийг одоо сангийн сайд, боловсролын сайд эдгээр яриад нэг ойлголцсон гэж байгаа. Энийг тэгээд дахиж одоо ярихгүйгээр нэг тийш шийдэж өгч мөрөн. Нэг асуудлаа дахин одоо яриад одоо баймааргүй шүү дээ. Тэр ядарсан багалмчлалын баг цалинтай иргэдэг бид нар ингээд хэдэн сар одоо ингээд дундаа өшгөлдөх юм бэ? Ингээд одоо боломгүй байна. Цаашдаа ийм одоо бас асуудлыг богино хугацаанд шийддэг баймар байх. Их хурл байнгын орон чуулган дээр бүлэг дээр бид нар чи байнга л ярих юм. Тэрөөс явц гарахгүй. Бүлэг дээр ирээд энэ чинь хуучнаар нь явуулъя гэдэг бүлгийн шийдвэр аль нэг сард гарцсан шүү дээ. Тэгвэл одоо энэ санхүүжилтийн шийдсэн болвол тэр ажилтнууд эдгээс овоод баймаагүй. Тэр нэмэгдэл үрдэнгөө урамшуулын нөгөө цааш нь одоо явуулмаар байна. Гэхмэчлэг ийм нэг бодлогын юмнууд дээр бас нэлээд бас анхаарч одоо ажиллахгүй бол бодлогын алдаа одоо гаргаад байдаг асуудлууд бол За санал хэллээ тийм ээ. Үг хэллээ. За одоо